Монгол Улсын Их Хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 9 дахь хурлын өнөөдрийн хурлаанаар Улсын Их Хурлын шинээр сонгогдсон гишүүд тангараг өргөсний дараа Улсын Их Хурлын насар хамгийн ахмад гишүүн улаан хурлааныг дарагдлан явуулж Улсын Их Хурлын даргаыг сонгох асуудлыг хэлэлцлээ. Улсын Их Хурлын энэ удаагийн сонгуульд олонх улс Монгол Ардын намыг төлөөлж Улсын Их Хурлын гишүүн Бямцогт Улсын Их Хурлын даргад Улсын Их Хурлын гишүүн Мёгон Бинхвалтын нэрийг дэвшүүлэх тухай Монгол Ардын намын удирдах зөвлөлийн тогтоол нэр дэвшигчийн намтрын хамт уншиж танилцууллаа. Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-д хэсэг Монгол Ардын намын 4-ийн 27-р зүйлийн 27-гийн 1-ийн 4, 28-р зүйлийн 28-ийн 5 дахь хэсэг Монгол Ардын намын хүний нөөцийг бүрдүүлэх, шилж сонгох, дэвшүүлэх, хариуцлах тооцох тухай журмын 5-р зүйлийн 5-ийн 1-ийн 2-р хэсгийг тус тус үндэслэн Монгол Ардын намын үдирцгээс тогтоох нь 1. Монгол Улсын Их Хурлын даргад Мёгон Бинхвалтыг нэр дэвшүүлэхээр санал болгосуугаа. 2. Нэр дэвшүүлэх саналыг Улсын Их Хурлын нэгдсэн чуулганд танилцуулан хэлэлцүүлэхийг намын нарийн бичгийн дарга Улсын Их Хурлын гишүүн Бямцогтд даалгах суугаа. Тогтоолыг та бүхэндээ танилцууллаа. За, нэр дэвшигчийн намтрыг та бүхэндээ бас танилцуулъя. 1987-89 онд Улаанбаатар хотын ахуй үйлчлэн газрын газарт эдийн засгч 1989-91 онд нийтийн аж ахуй үйлчлэхний яамны төлөвлөлт аж ахуйн механизмыг хилцэст мэрэгжилтэн 91-92 онд Улаанбаатар хотын Ардын депутатын хурлын гүйцэтгэх захиргааны аж ахуй үйлчлэхний хилцсийн дарга 1992-96 онд нийслэлийн Чингэлтэй дүүргийн засаг даргын орлогч 96-98 онд Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгч хурлын тэргүүлэгчдийн дарга 99-2005 онд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч 2005 оноос Монгол Улсын Их Хурлын гишүүн 2006-2007 онд Монгол Улсын Ерөнхий сайд 2007-2012 онд Монгол Улсын Шадар сайд 2012 оноос Монгол Улсын Их Хурлын даргын дэд даргын албан тушаалыг тусаж шашиж байсан. Ингээд хуралдаан даргалагч Улсын Их Хурлын дарга сонгох санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон 76 гишүүний 66 нь буюу 86.8% нь Улсын Их Хурлын гишүүн Мёгон Бинхвалтыг Улсын Их Хурлын дарга сонгохыг дэмжсэн. Хуралдаан даргалагч Улсын Их Хурлын гишүүн улаан шинээр сонгогдсон Улсын Их Хурлын даргад гишүүд юмнаас баяр хүргэж Улсын Их Хурлын даргын тамгыг гардуулж өглөө. Эрхэм хүндэт ард иргэдээ. Манай намаас нэр дэвшигчдийг багаар нь сонгож Улсын Их Хурлын болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд олон хулгаж өндөр итгэл өргөн хариуцлага хүлээлгэсэнд сонгогч түмэндээ талархал илэрхийлье. Бид төрийн өндөр ёс зүйтэй хариуцлагатай сэгч шударга эрч хүчтэй олонх байх болно. Бид намынхаа сонгуулийн мөрийн хөтөлбөрт үндэслэн ирэх 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг батлаж бүрэн дүүрэн хэрэгжүүлнэ. Сөхөрсөн эдийн засга хөлдээр нь босгож, дундуур бүхнээ дүүргэн, дутуу бүхнийг бүтээж, айл өрх хүрийн амжиргааг дээшлүүлэхийн төлөө бүхий л хүчээ дайчлан хичээнгүйлэн зүтгэх болно. Монгол төмний минь сүлдэн гийсэн хиймрэн дээшээ сүүн цагаан заяан өөдөө байх болтугай. Үгэр Улсын Их Хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 9 дахь чуулганы өнөөдрийн үдээс өмнөх хурлаа өндөрлөж гишүүд Эзэн Чингис хааны хөшөө болон төрийн 9 үлт цагаан туганд хүндэтгэл үзүүлсэн. Мөн Улсын Их Хурлын дарга нар ажиллаа хүлээлцсэн юм.